Times цэгмэн сайтын тодруулга ярилцлагын болонгаа бид та бүхэнд хүргэх гэж байна. Тэгэхээр энэ удаагийн ярилцлагын цагт нийслэлийн орон сууцны корпорацийн газрын менежментийн хэлтсийн дарга Эрдэнэ болгоныг бид урьж оролцуулж байна. Танд энэ өдрийн мэнд хүргэе. За баярлалаа, та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. За баярлалаа. Тэгэхээр энэ удаагийн ярилцлагын сэдэв маань бол газар чөлөөлөлтийн асуудал байгаа. Тэгэхээр өнгөрсөн 2019 оны 10 дугаар сараас эхлэн газар чөлөөлөлтийн ажил маань эрчимтэй явагдаж эхэлсэн юм. Тэгэхээр өнөөдрийн байдлаар энэ ажил маань хэр явагдаж байна вэ те? Энэ талаар та үзэгчдэд мэдээлэл хүргэхгүй юу? За баярлалаа. Өнгөрсөн оны 10 сарын 16 буюу 19 оны 10 сарын 16-ны нийслэлийн засаг даргын 1074 тоод захирамж гарсан. За энэ захирамжин дээр бол Буян тухайгийн 972 айлын орон сууцын 40%-ийг нь газар чөлөөлөлтөнд зориулах хэрэгтэй. Мөн газар чөлөөлөлтөнд хамрагдах байршуудыг бол энэ захирамжаар бол тодорхой болгож өгсөн байгаа. Энэ захирамжийн дагуу ажил эхэлсэн. Тэгээд багада 4 га айл газарт нэгдсэн айлуудыг манад хүсэлтэд ирүүлээд мөн хүсэлтийн дагуу бид нар тухайн иргэний газар хашаа байшин орон сууцаар солих ажил эхлээд бол явж байна. За өнгөрсөн оны байдлаар 19 оны байдлаар бол бид нар дээр нийтдээ 2 байршилд буюу 8 га газарт бол иргэдийн хүсэлт ирсэн. 8 гад бол нэг нь Баян зүрх дүүргийн 16 дугаар хороо, Сонгон айрхан дүүргийн 9 дугаар хороо гэд ийм 2 байршилд нийтдээ 160 орчим иргэдийн хүсэлт бид нар аль биесээр ирсэн байна. Энэ дээр бол бид нар үнэлгээнийхээ ажлыг бол хийгээ явж байна. Өөрөөр хэлбэл иргэдийн тухайн хүсэлт гаргасан иргэний газар, дээр нь байгаа үйл хөдлөх хөрөнгө, мөн хашаа амбаар юу байна те тэр хашаа дотор байгаа бүх юмыг үнэлэх ажил яг өнөөдрийн байдлаар ий дундаа явж байна. Бидний 20 оны хамгийн ихний зорилго бол 2 дугаар сарда багтааж буюу цагаан сараас өмнө энэ айлуудыг бол байранд нь оруулах зорилт таваад ажиллаж байна. За иргэдийн зүгээс бас ямар наазах нь бичиг баримтаас эхсүүлээд бүрдүүлэх зүйлүүд хэрхэн бүрдүүлэх вэ те? За иргэд бол айхтар бичиг баримтад бүрдүүлэх шаардлага бол байхгүй байгаа. Үндсэндээ бол өөрсдөө хоорондоо нэгдээд тэгэхээр за би жишээ яриад Сонгон айрхан дүүргийн 9 дугаар хорооны жишээ ярих юм бол иргэд дундаасаа өөрсдөө 2 3 хүн ингээд нийлээд урайлаад тийм ээ нөгөө 2 3 хүн маань санаа нэгдээд тэгээд нөгөө хажуу хавиргийнхаа хөрш айлуудыг урайлаад ингээд ийм боломжтой юм байна. Ийм байранд орё гэд ингээд явж байгаа. Иргэд бол зөвхөн нийслэлийн орон сууцны корпорацид хүсэлтэд буюу өргөдөл гаргахад л болно. Манай энэ төсөл хөтөлбөрт хамрагдахыг хүсэж байна гэсэн өргөдөл гаргахад бол болно. Тэгээд хэрвээ ингээд хүсэлтүүд маань нийлээд ингээд нөгөө 4 га болцсон тохиолдолд бол мэдээж нөгөө газрын үйл хөдлөх хөрөнгийн бичиг баримт гэрчилгээ тэгээд байшин үйл хөдлөхийн хөрөнгийн гэрчлэгээтэй бол мөн түүний гэрчилгээ тэгээд иргэний өмнөхийн хуулбар гэдэг ингээд цөөхөн хэдэн зүйл байгаа юм ерөнхийдөө. Энэ дээр бол иргэдийн хүсэл санаачлаг сонирхол бол хамгийн түрүүнд бол шаардлагатай зүйл юм байна. Тэгэхээр яг гадуур бол зарим манай дээр бас иргэдүүд ирж байна л да. Энэ болохоор за энэ 4 гаач юм бол бүтэхгүй явахгүй би хэнтэйгээ очиж ярих уу гэсэн байдалтай иргэд бол бас мэрсээр ирж байна. Тэгэхээр бол энэ асуудлууд болвол тийм бол шийдэгдэл хэцүү асуудал биш. Яагаад гэвэл өнөөдрийн байдлаар ингээд 160 орчим иргэд ингээд нийлцсэн өөрсдөө ингээд хашаа байшингаа байраар солио гэд ингээд нэгдээд явж байна. Тэгэхээр бол иргэд маань өөрсдөө л зохион байгуулалтанд нэгтгэл хамгийн чухал юм байна. За баярлалаа. Тэгэхээр нийслэлийн орон сууцны корпорациас бид та бүхэндээ тодруулга ярилцлага хүргэлээ. Энэ удаагийн тодруулгад нийслэлийн орон сууцны корпорацийн газрын менежментийн хэлтсийн дарга Эрдэнэ болгон оролцлоо.